Төв Африкийн ядуу бороо орнуудын нэг Гондурас улс 8.4 сая хүн амтай. Гэмт хэрэг хүчирхийлэл ялангуяа хүн амын хэргийн гаралтаараа дэлхийд тэргүүлдэг. Нэгдсэн үндэсний байгууллагын судалгаанд дурдсанаар тус улсад 100 мянган хүн тутамд 9.4 аллаг гардаг. Гондурасын хүн амын 35.5% нь тэгээс 14 насныхан байдаг юм. Энэ улсын нийслэл Тегусигалпа хот ерөнхий боловсролын 130 сургуультай. Гэвч эдгээр сургуулиуд нь гэмт хэргийн бүлэглэлд эзэглэгдсэн гэхэд болно. Өөрөөр хэлбэл сурагчт нь дээрэмчид, дээрэмчт нь сурагчид юм. Мөн тэдний эцэгчүүдийн олонх нь гэмт хэргийн бүлэглэлтэй холбогддог. Сургуулийн захиргаа багш нар гэмт хэргийн бүлэглэлийнхэнтэй сургуультхоос зайлсхийхийн дээр сар бүр цалингийнхаа 10% тэнцэх хэмжээний урамшууллыг дээрэмчдээс авч байдаг. Дээрэмчид сургуулийн хаан дээр графит зурж өөрсдийн эзэмшлийг тунхаглаж, өөрсдийг нь хянахаар оролдож байгаа цагдаа нарын алхам бүрийг хинж байдаг. Тегусигалпа хотын зүүн хэсэгт орших Хосе Рамон Монтая институтийн хаан дээр MS-13 гэсэн графит зурсан байна. Энэ бол Мара Сальватруча хэмээх бүлэглийн танихт тэмдэг юм. Энэхүү дунд сургуулийн 2-р давхрыг 10 гаруй танха этгээдүүд хяндаг бөгөөд сургуулийг мансууруулах бодис худалдаалах зохион байгуулалтаа биеийн үнэлтийн байр болгодог байна. Тэд сурагч охтын биеийг хүчээр үнэлүүлдэг, октогийг хувцлаж, гар утасгоо сайхны хэрэгслэр ханган биеийг нь үнэлүүлдэг байна. Хэрвээ охид дараа нь энэ замаас гарахыг хүсвэл их хэмжээний мөнгө нэхэж, мөн зодож дарамтладаг байна. Гэхдээ сартаа $500 олдог энэ ажил охтыг өөрөө ирэхгүй татдаг гэнэ. Хосе Рамон Монтая сургуулийн багш нарын хэлж байгаар өнгөрсөн жил тус сургуулийн 3 охин хүчирхийлүүлж бие давхар болсон байна. Үүний дараагаар цагдаа нараас тусламж хүсч сургуульд үүрлсэн танхаа этгээдүүдийн хүчийг баг зэрэг сулруулад байгаа юм. Дээрэмчид насан турээгүй хүүхдүүдээр хууль бус үйлдэлүүд буюу гэмт хэрэгүүдийг үйлдүүлдэг нь хүүхдүүд баригдсан ч хөнгөн ял авдагтай холбоотой юм. Жилдээ 5,000 гаруй дээрэмчин танхаачууд ялж шийтгэгддгийн 3/1 нь 15-аас доош насныхан байдаг юм. Сурлаг муутай сурагчид хит хэд өлөрн сурдаг. Гэхдээ зарим этгээдүүд сургууль дээр аль болох удаан хугацаагаар байж хууль бус үйл ажиллагаагаа үргэлжлүүлэхийн тулд улирсаар байдаг гэнэ. Үүний үр дүнд 11-17 насныхан нэг ангид сурах болдог байна. Тегусигалпа хотын цагдаагийн газрын танха хэрэгтэй тэмцэх албаны ажилтны хэлж байгаагаар хүүхдүүд ийхүү гэмт хэрэг танхаан бүлэглэлд элсэж байгаа нь зөвхөн ядуурлалтай холбоотой биш гэнэ. Залуугийнх нь дээрэмчдийн бүлэглэлд элсэж байгаа зөвхөн ядуурлаас үүдэлтэй гэж олон хүмүүс хэлж байна. Гэхдээ бодит байдал дээр зарим өөр шалтгаанууд ч байдаг юм. Тухайлбал харж хандах хүн гэр оронгүй, гэр бүлгүй нөхцөлд айлны бүлэглэлд харьяалагддаг гэж бусад хүмүүстэд хэлэх хэрэгцээ шаардлага гардаг юм. Нөгөө талаас нь хамгаалалт шаардлагатай болдгоос гэмт хэргийн бүлэглэлд элсэх нь бий. Чи манай бүлэглэлд элсчихвэл хинч чамайг дээрлэхэж замд чинь хөндлөхгүй гэж дээрэмчд хүмүүстэд хамгаалалтыг санал болгодог. Тиймээс л хүмүүсд бусад дээрлэхгүйг найдвартай хамгаалуулахын тулд гэмт хэргийн бүлэглэл тэлсдэг. Гондурасын дунд сургуулийн сурагчдын олонх нь хичээлийнхээ хажуугаар ажил хийж гэр бүлдээ тусалдаг. Гэсэн хэдийнштэй хангалттай мөнгө олж цадтлаа хоолжч чаддаггүй. Гондурасын дунд сургуулийн сурагчдын ердөө 3/1 нь эцэгтэйгээ элэг бүтэн амьдардаг гэсэн судалгаа бий. Тэдний эцэгхийн зарим нь ажил хааж Америк нэгдсэн улсыг зорьсон эсвэл зүгээр л хаяад явсан үгүй бол алагдсан байдаг. Эдгээр хүүхдүүдийн ирээдүй ч хязгаарлагдмал. Тэдний таксиний жолооч, автобусны кондуктор, мансууруулах бодисын 8 очин, гэмт хэргийн бүлэглэлийн гишүүн болохоос өөр ирээдүй бараг л байхгүй гэж болно.